Та бүхний өдрийн амланг айлтгая. За, давтлаажуулалтын тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль нэмэлт орж иж байгаад бас үнэхээр талархалтай байгаа. Юунд одоо талархаад байгаа юм бэ гэвэл бид өсвөр үеийнхнийгээ за ирээдүйн хойш хүүхдүүдээ за тэр дундаа эмэгтэйчүүдээ одоо халдвар түвшнээс сэргийлэх бас томоохон боломж нэгдэж байгаа. За өчтөө бас байнгын орооны хурлаанаараа энэ асуудлыг хилцэгдэх явцад бас гэршүүд ч гэсэн бас дэмжиж байгаагаа илэрхийлж байсан. Өөрөөр хэлэх юм бол Уман хүзүүний хавдраас урдшин сэргийлэх, дархлаажуулалт буюу вакциныг хийх, тололт вакцинд оруулах, за албан вакцинд оруулах энэ одоо зүйл залт орж ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол бид нар одоо ирээдүйн хүүхд залуучуудаа, охтуудаа одоо Уман хүзүүний хавдраас сэргийлэх бүрэн боломж үүсэж байгаа юм аа. За папиллома вирус буюу одоо энэ Уман хүзүүний хавдрыг үүсгэж байгаа энэ вирусын халдвар сүүлийн жилүүдэд бас одоо улаан хоолойн хавдар үүсгэж байгаа гэдэг ийм тоо мэдээллийг бас эрүүл мэндийн яамныхан маань өгч байна. Тэгэхээр энэ бүхнээс урдчлан сэргийлэх зайлшгүй шаардлага байгаа. За бидэнд байгаа мэдээллэр за бэлгийн замаар дамжих халдварын тоо нэмэгдсэн. За тэр дундаа өсвөр үеийнхний жирэмсэлт, бэлгийн ариун цэвэр хангахтгүй байгаа гэдэг ийм мэдээлэл байгаа. Яг энэ дээр би бас тоо мэдээллийг өгч олон нийтийг сэрэмжлүүлэх, мэдрүүлэх, за энэ дархлаажуулалтанд хамрагдах тэр сэтгэлийг нэг хөөгдөөс одоо тоо мэдээлэл өгөөч гэдэг ийм хөсөлтөнд өөрөөр хэлэх юм бол эрүүл мэндийн яам дээр за Уман хүзүүний хорт хавдрын өвчлөл ямар хэмжээнд байгаа, тэр дундаа эмгтээчүүдэд, эрчүүдэд ямар одоо өвчлөл байна, тоо мэдээлэл өгөөч. Нөгөө төгөр дархлаажуулалт буюу вакцины одоо эсрэг ийм үйл ажиллагаа бас хэрэг явагдах гэдэг ийм мэдээллийг бас эрүүл мэндийн яамныхан маань өгсөн. За тэгэхээр бид өөрөөр хэлэх юм бол дархлаажуулалт вакцинтай холбоотой зөв эрэг мэдээллийг олон нийтэд хүлээж ажиглахаас тодорхойлттай байна гэдэг ийм дүгнэлтийг хийж болохоор байгаа юм аа. Энэ талаас мэдээллийг өгөөч. Зөвхөн бидэнд байгаа мэдээлэлээр одоо Монгол улсын хэмжээнд өвчлөлийн 100 мянган хүн хамт дутамд 23.5 за нас баралтад 10.2% байгаа нь энэ дотроо одоо өвчний папиллома вирусээр халдварж байгаа халдвар нь өндөр байна гэж харж байгаа. Зөвхөн тохиолдолд хавдрын 2 дугаарт, нийт хорт хавдрын шин тохиолдлын 4 дугаарт, нас баралтын 5 дугаарт эрэмлэгдэж байна гэдэг бол им зүрх өвтгсөн тоо байгаа. Тэгэхээр яг энэ тоо баримтыг бидэнд өгөөч. Тэгэд бас би эрчүүдийгээ, эрэгтэй гишүүдийгээ энэ одоо асуудлыг онцгойлон анхаарч энэ хуулийг яаралтай баталгаад бас одоо саналаа өгөөрэ гэдэг ийм хүсэлтэй хэлэх гэж байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол бид нар энэ хуулийг яаралтай баталснаар тодорхой хэмжээний төсөвхийг одоо батлах, суулгах, за нөгөө талаар тололт вакциныг жагсаалтанд оруулах ийм шаардлага үүсэж байгаа учраас одоо гишүүдийг бас идэвхтэйгээр саналаа өгөөрэ гэж уриалгыг хэлье. За асуултанд хариулт авъя. За содмын чин зэрэг сайд хариулна. За би хариулъя. Тэгэхээр манай яамны дарга нар нэмэлт бас тайлбар хэлүүл хэлэх бас. Энэ Уман хүзүүний хорт хавдрын одоо гол үүсгэгч болоод байгаа энэ папиллома вирусыг вакциныг дархлалт юу дархлаажуулалт хөвөлд өөрчлөлт оруулах товлолт вакцины жуултанд бол оруулах гэдэг. Энэ хууль одоо ингэ дэмжигдээд батлагдвал дараагаар нь бид хуулийнхаа дагуу засгийн газар товлолыг нь одоо тогтоох хэдэн наснаас тарих уу, ямар тунгаар одоо тарих уу, хэдэн удаа давтамжлагаа тарих уу гэдэг ингээд энэ хуулийнхаа дагуу засгийн газар шийдвэр гаргах юм байна лээ. Манайд бол бас нөхцөл байдал бол бас амаргүй бол байгаа юм байна лээ. Би түрүү сая илтгэлдээ бас танилцуулсан. Дэлхийн энэ Уман хүзүүний хорт хавдрын өвчлөөр манайх дэлхийн дунджаас 2 дахин одоо өндөр байна. 2 дахин. Нас баралтын түвшин дэлхийн дунджаас 1.5 дахин өндөр байна гэсэн ийм статистик мэдээ бол байх. Яг нь сүүлийн 4-5 жилийн судалгааг бид нар бол авч үзсэн. Жил тутам 318-аас 480 шин одоо тохиолдол энэ Уман хүзүүний хорт хавдрын тохиолдол бүрдэгдэж байна гэсэн ийм судалгаа бол байгаа юм. За харамсалтай нэг дүн мэдээн жил тутам нэг 146-аас 190 хүн энэ Уман хүзүүний хорт хавдрын одоо улмаас нас барсан байна гэсэн ийм бас статистик бол байгаа. Тэгэхээр энэ бол бас иргэдийн дунд маш одоо бас өндөр одоо бас байгаа. Ялангуяа энэ хорт хавдрын өвчлөл дотор бас Уман хүзүүний хорт хавдар 4.6% одоо эзэлж байгаа. Бас ийм одоо өндөр одоо бас үзүүлэлттэй бол байгаа маа. Тийм учраас бол энийг одоо дархлаажуулалтын тухай хуулинд оруулах, товлолт одоо вакциналтанд оруулах ингэснэрийн Уман хүзүүн одоо хорт хавдраас одоо бас урьдчилан одоо сэргийлэх ийм одоо нөхцөл боломж бол бүрдэнэ гэж үзэж байгаа.
За иргэдийн дунд бол вакцинтай ер нь бүх ямар ч төрлийн одоо вакцинтай холбоотой мэдээлэл зөв одоо сурталчилгааг одоо өгөх асуудалтай бид бол нэлээд санд анхаарах хэрэгтэй. Ялангуяа бид энэ хуулийн дараагаар нийгмийн эрүүл мэндийн тухай хуулийн асуудал бас одоо яригдэн энэ хуулийн дээр ч одоо бидний гол ярих юм энэ толгойтой асуудал. Ялангуяа иргэдийн эрүүл мэндийн болцорлыг одоо бас дээшлүүлэх одоо чиглэлийн асуудал бид нар нэлээд бас эргэлт одоо бас гарах одоо зайлшгүй шаардлагатай гэж бол үзэж байгаа. Тийм учраас бол нийгмийн дунд байдаг энэ вакцинтай холбоотой эрг сөрөг одоо янз янзын одоо ойлголттой байдаг. Тийм учраас эрг одоо ийм талын одоо сурцлагыг нэлээд одоо сайн одоо хийж вакцинжуулалт нь өргөн одоо хамруулах юм арга хэмжээ авах хэрэгтэй гэж бол үзэв. Улс орнууд бол вакцины эхтэн насны тухайд бол янз янз л байдığım байна лээ. Америкийн нэгдсэн улс гэд 9 наснаас за дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол нэг 11 наснаас октиг бол энэ вакцинд бол амруулахыг бол зөвлөж байгаа. Манайх бол нэг одоогийн ямар ч судалгаагаар бол 19 онд бол энэ судалгаа хийгдээд бол нэлийн тиймд одоо дүгнэлт бол гарсан гэж манайхан бол мэдээл өгдөг. Тэгэхээр манайд бол 11 насны настайгаас нь одоо энэ товлд вакцинд хамруулах зүйтэй гэсэн ийм одоо бас тооцоо судалгаатай энэ удаагийн хуулийг оруулчих. Тэгээ манай ажлын хэсгийнхэн нэмэлт тайлбар байвал одоо бас нэмжүүл тайлбарч болох. За. За ажлынсээс нэмж харуулъя. Ажлын хэсгийн 81-р микрофоныг өгье. Нэр алам тушаалаа хэлээд асуултанд хариулъя. Төсөлгөр эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дараа аль бүргийг төр орлон гүйцэтгэгч. Вакцины хувьд бол маш үр дүнтэй, эдийн засгийн хувьд өрөшгтэй гэдэг нь дэлхийн нийтэд батлагдсан ийм нийгмийн эрүүл мэндийн арга хэмжээ байгаа. Манай улс бол 2000 оноос энэ халдвар цаа өвчнийг вакцины тусламжтай бүрэн устгасан байгаа. За тэрнээс гадна саху, хөхүүл ханиад, татран гих мэт өндөр эндэгдлийн түвшин өндөртэй энэ өвчлүүдийн тархалтыг бол бүрэн зогсоосон сүүлийн 20-од жилд. За вакцины нэвтрүүлэхээс өмнө гахаа хавдар өвчллийн түвшин вакцины нэвтрүүлсний дараах одоогийн байдлаар ингээ харьцуулахад 30 дахин буурсан. Тэгэхээр гахаа хавдар гэдэг бол өөрөө өргүүдэлд хүргдэг асар их одоо алстаа хүндрэл одоо сөрөг үр нөлөөтэй өвчнийг ингэж их бууруулсан яхааргүй вакцины ач тус байгаа. За эдийн засгийн хувьд үр ашигыг нь харуулах цорын ганц үзүүлэлт гэх юм бол улаан бурхан өвчний өвчлийг бол бид нар вакцины нэвтрүүлснээр 1000 гаруй дахин бууруулсан. Гэтэл 15-16 онд гарсан томоохон дэгдэлтийн үед бол бид нар энэ улаан бурхан өвчний дэгдэлтийг тасан зогсоохын төлөөс 5 тэрбум төгрөг зөвхөн нэмэлт вакцинжуултанд зарцуулсан. Тэгэхээр энэ вакцины арга хэмжээ биднэрт жилдээ хичнээн их эдийн засгийн хувьд үр ашигтай хэмнэлттэй болох нь энэ ганц энэ тооноос бол харагдах байх. За түүнээс гадна гепатит А вакциныг бид нар 2011 оноос нэвтрүүлснээсээ хойш бол өнөөдрийн байдлаар өвчлөлийг 80 гаруй хуваар одоо ингээ бууруулад энэний улмаас учирж байгаа хохирлыг жилдээ хамгийн багаар тооцоход бараг 3 орчим тэрбум төгрөгийн хэмнэлт гаргаад ингээ явж байгаа. Тий а энэ гепатит юу HPV вакциныг нэвтрүүлэхэд биднэрт нэмэлтээр 1.5 тэрбум төгрөгийн санхүүжилт жилдээ шаардлагатай. Тэгэхээр энэ мөнгөн дүнг бидний одоо вакцины тусламжтайгаар өвчлөөс нас баралтаа сэргийлж хэмнэж байгаа мөнгөн дүнтэй харьцуулахад асар их үр ашигтай ийм арга хэмжээ байгаа. За тодруулах уу да? За бадарчин жиралма гишүүн тодруулж асаая. За би бас зарим нэг тоо баримт хэлье. 2021 оны байдлаар манай улсад өсвөр насны хүүхдийн жимсэл 4.8% байсан байна. Энэ одоо жилдээ 4000 орчим өсвөр насны хүүхэд жирэмсэлж байна гэдэг ийм тоо юм байна. Нийтдээ жилд 12043 эмэгтэй өөр хөндүүлэх одоо мисэл хийлгдэг бол үүний 4.7% нь өсвөр насны хүүхдүүд эзэлж байна гэдэг ийм тоо мэдээ. Тэгэхээр би ягаад нэг тоо хэлээд байна вэ гэвэл өсвөр насны хүүхдүүдийн бэлгийн боловсрол, бэлгийн ариун цэр, бэлгийн одоо хүмүүжлийг олгох энэ сургалт бас хангалтгүй байгаа. Энэ дээр эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн төвүүдэд ажиллаж байгаа өсвөрийн хүүхдүүдийн кабинета хангалттай ажиллаач гэдэг зүйлийг яриад байгаа. Сүүлийн үед папиллома вирусээр халдварлсан улаан холын хорт хавдрын үзүүлэлт тоо нэмэгдэж байна гэдэг бол яг энэ вакциныг бид нэн даруй хийхгүй бол болохгүй нэ урдсан зэрэгэлд хийх шаардлагатай байна гэдэг бас дүн мэдээ гэж би харж байна. Тэгэхээр энэ вакцинд одоо хүүхдүүдэд ер нь хэдэн насаас хамруулах төлөвлөлттэй байгаа юм? Эрэгтэй эмэгтэй хүүсийн ямар нэгэн ялгаа байгаа юу? Папиллома вирусээр халдварлсан одоо улаан хоолын хорт хавдрын тоо мэдээ бидэнд байна уугүй юу гэдэг дээр. За. Тодруулалт хийх хариулах. За, ажлын хэсэг 81-р микрофон. За.
За ажлын хэсгийн 80 дэх бүхэн өгөө. За энэ HPV вакцины тухайд бол бид нэр 11 настай өсвөр үеийн хүүхдүүдийг хамруулахар төлөвлөж байгаа. Хүүсийн ямар нэгэн ялгаагүй охтууд, хүүхдүүд бүгдийг нь хамруулахар ингэж төлөвлөж байгаа. За HPV вирусын халдварын хувьд бол залгуурын одоо хор тавдрыг үүсгэх юм эрсдэлтэй. Гэхдээ яг зөвхөн HPV-гээс гадна энэ залгуурын хор тавдрыг үүсгэдэг олон хүчин зүйл байдаг. Яг манай улсад хэдэн хувийг нь энэ HPV-ийн шалтгаан төвнвэ гэдгийг тогтоосон судалгаа бол хараахан байхгүй байна. Гэхдээ энэ бусад улс орнуудад судалгацсан ёсоор энэ вирус залгуурын одоо хор тавдар үүсгэх эрсдэлт хүчин зүйл болгон тогтоогдсон учраас манад ч гэсэн энэ вакциныг хийснээрээ зөвхөн умаа хүзэн халдвар төдэггүй залгуурын хор талдвар хавдраас бас сэргийлэх боломжтой. За одоо дамбын батлуутаг